Байнгын хорооноос хоёр асуулт ахъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ярьж байхдаа улсын хурлын гишүүд болоод ерөнхийлөгчийн хууль санаачлал эрхийг тодорхой хүрээ хязгаарыг бас хязгаарлах шаардлага байна гэж байгаа энэ хуулийн залт орсон л дээ. Тухайн үед юу яригдсэн гэхэлээр Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулиар өөрт нь олгогдоогүй маш их олон бүр эрхийг салбар удаа хуулиудад хууль санаачлал эрхээр дамжуулан өөртөө авсан байна гэдэг асуудал маш их яригдсан л дээ. Энэтэй холбоотойгоор ерөнхийлөгчийн хууль санаачлал эрхийг хүрээ хязгаарыг бас одоо хуулиар тогтоож хязгаарлах зүйтэй гэж ярьж байгаа нь үндсэн хуулинд энэ одоогийн яригдаад байгаа энэ хуулийн заалт бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсон. Тэгээ энийхэн дагуу нь улсын хурлын тухай хуулинд энэ бас заалт орсон гэж юу гэж ойлгож байгаа. Одоо тэр ерөнхийлөгчийн оргийн хүлээгээд авчглаар үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтөөр орсон ерөнхийлөгчийн хууль санаачлал эрхийг тодорхой хэмжээгээр хязгаарлах энэ одоо үндсэн хуулийн заалтнаас цааш хэрэгжихүү яаж одоо зохицуулах юм бэ? Энэ хоригийн хүлээгээд авсан үндсэн хуулийн зөрчил үүсэхгүй юу? Хоёр дахь асуудал нь хэрвээ энэ хоригийн хүлээгээд авчгаа бол үндсэн хуулинд орсон их хурлын гишүүд болоод ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг тодорхой хүрээ хязгаарыг хязгаарлах хуулиар одоо тогтооно гэсэн энэ үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийн заалтын дагуу дахин хуулийн төсөл одоо орж ирэх юм байна гэж би тэгж ойлгоод байгаа юм. Яг одоо ерөнхийлөгчийн үндсэн хуулиар олгосон бүр эрхийн хүрээнд ийм юм одоо хуулиудад бол хуулийг санаачлах эрх нь ерөнхийлөгчд байна. Ийм одоо хуулийг санаачлах эрхийг нь бол тодорхой хэмжээгээр хязгаарлана гэсэн ийм одоо хуулийн зохицуулт шинээр орж ирэх юм уу? Тодорхой хэмжээгээр тэр хүрээ хязгаарыг нь тогтооно гэж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт ойлтуулж ийм одоо зайлшгүй хуулийн шин зохицуулт бол хэрэгтэй болох нь гэж бид өдөг шаардлага. Тэгэхээр ийм одоо зохицуулт орж ирнэ гэж ойлгоод энэ одоо хоригийг хүлээж авахар байнгын хороод тэр яригдсан юм уу? Энэ талаар холбогдох байнгын хороо бас тайлбар тодруулга одоо өхийг бол өсөж байна. За хууль зүйн байнгын хороонд сонгийн мянцагт асуулт хариулна. Жа. Чин зүрх гүшүүний асуулт хариулъя. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хэлэлцэх явцад Монгол Улсын Ерөнхийлөгчөөр ахлуулсан үндэсний зөвшөөрлийн комисс ажилласан. Энэ ажлыг одоо үндэсний зөвшөөрлийн комисс ажиллаж байгаа явцад бол Монгол Улсын Ерөнхийлөгчийн зүгээс ер нь улсын их хурлын одоо энэ хууль санаачлах 78 эрхтэй үндсэн хууль заасан субъект байгаа. Улсын их хурлын 76 гишүүн, ерөнхийлөгч, засгийн газар. Энэ одоо субъектүүдийн бас тодорхой хууль санаачлах хүрээ хязгаарыг бас тодорхой тогтоох нь зөв юм а гэсэн санал гаргаад тэрийг одоо үндэсний хуулийн хэлэлцэх явцад дэмжсэн. Ингээдтэй бол тодорхой үндслүүд бид нэрлсэн. Улсын их хурлын гишүүд хууль санаачлахта янз янз яд лоббинд давтдаг. За дээрэс нь одоо үнэхээр одоо томоохон бодлогын хуулиудыг бас дур дураараа санаачилдаг. За унтаж босч ирээд одоо олон нийт таалагдахын тулд бодлогогүй хууль санаачилдаг. Тэрэн төрлийн бодлогод Монгол Улсын эдийн засгийн төсөвт нөлөөлдөг. Ийм байдлаар одоо бас асуудлууд үүсдэгэ гэдэг нэг үндэслэл. За нөгөө талдаа бол Монгол Улсын одоо ерөнхийлөгч нар, үе үеийн ерөнхийлөгч нар үндсэн хуулиар олгогдсон одоо бүрэн эрх байдаг. Үндсэн хуулийн 33 дугаар зүйл заасан. Энэ бүрэн эрхээс гадна нийтдээ одоо 44 хуулийг үе үеийн ерөнхийлөгч нар одоо өөртөө нэмж одоо эрх олж авсан байна. Энэ нэргээд одоо нэг засаглалын тогтолцоонд бас тийм гажуудл үүсэж байна. Энийг одоо засах зүйтэй юм а гэдэг үндэслэлээр үндсэндээ хууль санаачлах эрх бүхэд 78 субъектийн хүрээ хязгаарыг тогтоодог болоё гэж ярилцсан. Энэ дагуу үндсэн хуулинд энэ өөрчлөлт орсон. Үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд улсын их хурлын тухай хууль болон хууль тогтоомжийн тухай хуулинаас өөрчлөлт оруулах шаардлага үүссэн. Ингээд энэ хүрээндээ бид ерөнхийлөгчийн тухай хууль ерөнхийлөгч болон улсын их хурлын гишүүд засгийн газрын одоо хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг улсын их хурлын тухай хуульд маш тодорхой тосгож өгсөн. Зайлшгүй ингэж тосгож өгөх шаардлагатай байсан. Яг гэвэл улсын их хурл одоо төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллага, хууль тогтоох үйл ажиллагаа эрхийг яаж хэрэгжүүлэх вэ? Энэ зохицуулт байхгүй бол бас болохгүй учраас улсын их хурлын тухай хуулийг суулгасан. А ингэж суулгахтаа бол засгийн газар нь томоохон бодлогын хуулиудаа үндсэндээ одоо хүрээ хязгаар байхгүй бай. За улсын их хурл дээр бол улсын их хурлын тухай хууль, улсын их хурлын чуулганы хурлын дэгэн тухай хуулийг зөвхөн улсын их хурлын гишүүд санаачилдаг бай. За засгийн газрын одоо тодорхой хууль заасан улсын их хурлын тухай хуулийн 38-2 заасан, 3 заасан хуйлууд байж байгаа. Тэр хуйлуудаас одоо улсын төсөө үндсэн чиглэл, мөрийн хөтөлбөр, эрүүгийн хууль, одоо процессын хууль, одоо үндсэн хуулиас дагалдан гардаг одоо органик хуйлууд болон томоохон одоо бодлогын судалгаа шинжилгээ шаарддаг энэ хуйлууд төр бол засгийн газар санаачилдаг бай. Үүнээс бусд хуйлуудыг улсын хурлын гишүүд санаачилдаг бай.
ерөнхийлөгч бол зөвхөн 33 дугаар зүйл заасан бүрийнхэн туйл санаачлагаа гэсэн ийм гурав ялгаар олж ирсэн. А энэ оруулж ирсэн ялгаа маань үндсэндээ Монголын одоо бүх ард түмэн сонгогддог одоо ерөнхийлөгчийн хувь санаачлах хүрээ хязгаар одоо арай хэтэрхий бас хүмсэн ийм байж болзошгүй юм байна гэдэг үндслэр байнгын хорон дээр одоо яригдсан ингээд хүлээж авахар болсон. А энэ хүрээндээ бол хэрвээ хоргийг хүлээж авах юм бол үүнтэй холбогдуулж холбогдох байнгын хороноос улсын их хурлын тухай хууль болон холбогдох бусад хуулиудад өөрчлөлт оруулах ийм одоо санал гаргаж энэ хуулийн өөрчлөлт орно. А ингээдтэй бол бид нар улсын их хурлын тухай хууль тогтоомжийн тухай хуулинд өөрчлөлт оруулад энэ улсын их хурлын гишүүд болон одоо ерөнхийлөгчийн одоо хууль санаас хүрээ хязгаарыг өөрчлөх асуудал яригдана. Одоо ихэнх хүн Цэрэнполийн даваа сүрэн асуулт санаа.